Сайн байцгаана уу? Та бүхэнд дипломат ёслол, баримт бичиг боловсруулалт хичээлийн хүрээнд зарим дипломат баримт бичгийг хэрхэн боловсруулдгийг танилцуулъя. Дипломат баримт бичиг боловсруулах нь хамгийн эртний дипломат баримт бичгийг манай эртний өмнөх 2500-д үүссэн гэж үздэг. Олон улсын харилцаа хөгжихийн хэрээр дипломат баримт бичгийн ач холбогдол ихссээр байна. Мөн дипломатууд ихэнх цагаа баримт бичгийг боловсруулахад зориулдаг учраас хамгийн түгээмэл хэлбэрийн баримт бичгүүд болох төлөөний нот бичиг болон хувийн нот бичгийн тухай та бүхэндээ хуваалцъя. Төлөөний нот бичиг боловсруулахдаа юуг анхаарах ёстой вэ? Албан бичгийн толгойтой сайн чанарын цаасан дээр бичсэн тамгатай байна. Боловсруулсан хүн овог нэрнийхээ эхний үсгийг тамганы дотор талд тавьдаг. Нот бичиг агуулгаас хамаарч хуудасны тоо өөр байх тул нүүр хуудасны баруун доод талд үйлдсэн хот, он сар өдрийг бичиж тамга дарна. Мөн нүүр хуудасны зүүн доод болонд хүлэн авахчийн хаягийг бичдэг. Нотод энэ завшааныг ашиглан гэдэг хэллэг хэрэглэдэг боловч хүн нас барсан, гамшиг тохиолдсон, гашуудал зарласан тохиолдолд хэрэглэдэггүй. Төлөөний нотыг тухайн улсын сүлд бүхий тамгаар баталгаажуулдаг. Төлөөний нот бичигт ямар үг хэллэг ашиглах вэ? Хувийн нот бичиг буюу personal note. Хувийн нот буюу бичсэн нотыг төр засгийн тэргүүнд BVN-дээ илгээдэг. Элчин сайд төрийн тэргүүнд идэвхжих жуулч бичгээ барьсан тухай эсвэл суугаа орносоо явсан ирсний мэдээлж үндэсний баярыг тохиолдуулж сууга орны албаны өмст баяр хүргэсэн, нутагтаа бүр мөсөн буцах тухай сууга орны гадаад хэргийн сайд дипломат төлөөлөгчийн газрын тэргүүнүүдэд мэдээлэх, эсвэл эмгэнэл илэрхийлэх зэрэгт гол төлөв бичсэн нотыг хэрэглэдэг. Хувийн нот бичгтээ юг анхаарах вэ? Бичсэн нотыг үлдэхдээ тамга дарахгүй, дугаар тавихгүй, төр улсын сүлд бүхий тусгай албан бичгийн цаасан дээр үлдэнэ. Бичсэн нотны нүүр хуудасны зүүн доод хэсэгт хүлэн авахчийн нэр, хаяг, албан тушаалыг бүтнээр нь бичнэ. Нотны төгсвлийн хуудасны баруун доод хэсэгт илгээгч итгээд гарын үсэг зурдаг. Хувийн нотод хүндэтгэл өргөмжлөлийн үг хэллэг заавал хэрэглэж заншсан эртний уламжлалтай. Хувийн нот бичигт хаяглан илгээж буй хүнийхээ цол гуншинг бүтнээр нь зөв бичих шаардлагатай. Хувийн нот бичиг бичгтээ ямар үг хэллэг хэрэглэх вэ? Түгээмэл дипломат баримт бичгүүдийг хэрхэн боловсруулах тухай та бүхэнтэй хуваалцлаа. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.